Дорногов аймгийн ихэд сумын одоо шүтэн хайрхан буюу Галшрын одоо хэдэн улсаас ганцаараа хатдуурсан хүлэг мэт баян үлзий тайрхан бол одоо тэр цаатал зэрэглэн дод харагдаж байх шиг байна. За энэ жил бол одоо ихэт нутаг сум зуншлаг бороо жоохон оройтож орсон боловч энэ жил одоо намрын одоо саяны одоо бороонууд бол одоо энэ нутагт бас одоо сайхан оройхон сум одоо сайхан болох байх. За ингээд өнөөдрийн хурдан соёлын усны уралдаан 47 хурдан соёлын бүрдгүүлсэн гарааныхаа зурхаар гарч байгааг та бүхэн харж байна. За 39-48 номерт 2 соёлын одоо гарааныхаа зурхаар гарч байна. Дорногов аймгийн Ихэт сумын уяач Нууцын инх хөйсгэлэнгийн хул соёлын 39 номерт нэргэн усвэр гэж хүмүүсэн байна. Аймгийн алдарт уяач Нууцын хүн инх хөйсгэлэнгийн одоо хурдан хул соёлын гарааныхаа зурхаар гарч байна. За ингээд хурдан соёлын ус тэмрдийн уралдаан шансарах 47 соёлын дотор Дорногов аймгийн Ихэт сумын уяач Алтан Ирлийн Төвшин Баатарын хөрөөрөө бие хутгтын хурд уралдаанд энэ жил тун дээгүүр орсон сайхан хөрөөрөө мордж байгаа. За мөн Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Хун Даваагийн Амбаатарыг хөрөн соёлын мордж байгаа. За энэ жил сайхан дулаан сумын баяр наадам төрүүлсэн одоо сайхан бор соёлын өнөөдрийн хурдан соёлын ус тэмрдийн уралдаанд мөн мордж байгаа. Энэ Дорногов аймгийн сайхан дулаан сумын Гамбаатарын дугуйн бор халдсан соёлын мордж байгаа. За Хинтэй аймгийн Газар сумын уяач Юрагийн Мөнхбаатарын хурдан цэгэл хонгор соёлон мөмөрж байгаа харагдж байна. За энэ азарган дэлтэй нэг номертэй сэргэл хонгор соёлон бол Хинтэй аймгийн Газар сумын уяач Батмөнхийн унган адуу Дорногов аймгийн Ихэт сумын уяач Юрагийн Мөнхбаатарын одоо хурдан сэгэл хонгор соёлон одоо мөрж байгаа харагдж байна. 116 номертэй цагаан нэмнэтэй морин хээр соёлон мөрж байна. Дорногов аймгийн Ихэт сумын Дархан баярын хээр соёлон энд одоо орж байгаа байна. За ингээд хурдан соёлын усны мөрдийн уралдаан мөн 21.5 км-с ирэхээр гарааныхаа төхөөрөмжн дээр ирж байна. За төхөөрөмжнийхаар арсан хитийн урд 2017 аймгийн хойд үсэн хурдан үлэг шалгаруулах уралдааны соёлын усны уралдаан гарааныхаа төхөөрөмжн дээрс ирэхэд бэлэн болсон байна. За ингээд 47 хурдан соёлын төхөөрөмжнийхаа араар оруулаа. Соёлын усны мөрдийн уралдаан хитгэн үчин дараа гарааныхаа төхөөрөмжн дээр сэргэн. За Ихэт нутаг бол одоо олон сайн соёлмор одоо энэ тэнд бас сайхан уралдаж ус усны наадамд одоо тэгвэрхэн сайхан уралж байсан. За ингээд ирэхэд хэлэн болсон төхөөрөмжийг унгахад одоо хэлэн болсон мордыг сайхан оруулаж гисаацсан байна. За энэ хүн гралаг мөрийг хөтлж яваа хүн бол одоо оруулах юм бол уг нь одоо төхөөрөмжн дээр одоо бүгд орох гээд байна да. За ингээд ийм цөөхөн соёлон байхад ингээд орж чадахгүй хургаад байна гэдэг бол энэ үнэн одоо ер нь олон наадамд одоо том наадам морь эргүүлээд хаширцсан хүн шиг хүн байхч вэ? Тэр хажууд нь зогсоод нэг хар морийг эргүүлэх гээд бол бүр шийдсэн болтой байна. За ингээд хитийн урд 2017 уралдааны хурдан соёлын усны мөрдийн уралдаан төхөөрөмжн дээрээс эрэгхэд үлсэн болсон. Төхөөрөмж бол сайхан зайтай байгааг одоо тэмн олонд харуулж байна да. Бүгэн сайхан араар нь оруулаад одоо ёс журмынхан дагуу эргүүлчүүл одоо сум зүгээр юм шиг байна. За эрэгхэд үлэн болсон. Захын 250-ын соёлонг оруулчвал одоо ер нь төхөөрөмжн дээрээс эрэгхэд үлэн болсон байна. За уг нь бол одоо Мөрнийх аймагт дийлэхгүй жоохон хүүхдэг 50 жихэн зүйтэй юм байгаа юм. Энэ мэд 50-аас болоод ингээд 50-ийн нэр хүнд удаад бас байгааг та бүхэнд одоо зориуд хэлмээр санагдлаа. За ингээд оруулахгүй эргүүлэх нэ. Хитийн урд 2017 уралдааны хурдан соёлын ус тэмрдийн уралдаан гарааныхаа зурхаа дээр сэргэлээ. За хүлэг мөрдийн ган дөрвөн туураагаар хөрс дэлхийг одоо хөвгөлзүүлэх хүлэг мөрдийн дөрвөн туураа Монголын наадмын одоо хурдан соёлын ус тэмрдийн уралдаан гарааныхаа зурхаа дээр сэргэлээ. За ингээд Дорногов аймгийн Ихэт сумын хитийн урд 2017 уралдааны хурдан соёлын ус тэмрдийн уралдаан гарааныхаа зурхаа дээр сэргэхэд Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын уяач Хун Даваагийн Амбаатарын морин өрөн соёлон өнгөлдсөн аман үзүүн дээр нь Дорногов аймгийн Ихэт сумын уяач Наран Гэрлийн Онгонгийн унгаад Төв аймгийн Алтан Булаг сумын уяач Батмөнхийн Батгүүгийн зэр соёлон цээж нэмнээтэй саатталт нь гурав дээр Дорногов аймгийн Ихэт сумын арьяад аймгийн алдарт байж Наран Гэрлийн Онгонгийн өөрийнх нь одоо хурдан буурал соёлон 3 дээр 4 дээр Дорногов аймгийн Ихэт сумын уяас Дархан баярын цагаан нэмнээтэй морин хээр соёлон 4 дээр Дорногов аймгийн Ихэт сумын уяас Юрагийн Мөнхбаатарын зэгэл хонгор соёлон энэ наадтал дээр айргийн 5 дээр гараад ирсэн байна. Далан жаргалын сумын уяас Эрдэнэ зүгтэн Чулуунбаатарын хонгор соёлон дээр дундлын хитэн соёлон дотор 5 6 гадар тэр цаатаар уршилж байгаа харагдж байна. За ингээд өнөөдрийн соёлын ус тэмрдийн уралдааныг Дорногов аймгийн Ихэт сумын уяач аймгийн алдарт байж Дүгэр Жинцэнгийн Амжилт Дөржийн адууны эцэгтэй Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын уяач Хун Даваагийн Амбаатарын морин зэр соёлон гараад төтөллөө. Хүрэн соёлон улаан хүзүвчтэй морин хүрэн соёлон сая Төвшин Ширээ сумынхан баяр наадамд 8 дурдалж чаад ирсэн ийм одоо хурдан соёлон байна. Аман хүзүүн дээр нь Дорногов аймгийн Ихэт сумын аймгийн алдарт байж Наран Гэрлийн Онгонгийн буурал соёлон 3 дээр Төв аймгийн Алтан Булаг сумын уяач Батмөнхийн Батгүүгийн хүрэн соёлон 5 дээр байна. За хайргийн 3 дээр гараад ирсэн тэр цаа цахад яваа бороо хөнгөр соёлон бол
Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяас Логширийн Жимбасрынгийн Хонгор соёлын байна. Энэ жилийн аймгийнхан баяр наадам наман үзүүн дуртасан аймгийн алдарт байж ав хүүгийн унган адуу Жимбасрынгийн гэрэл дотогт 7 настай хүүгийн унсан Дорнго Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяас Логширийн Жимбасрынгийн Хонгор соёлын аман үзүүндэр Наран гэрлийн унангийн Азраган буурал соёлын 3 дээр гараад ирсэн байна. За энэ Азраган буурал соёлын бол одоо олон наадам төрүү жаргасан сумынхан баяр наадам шүдлэн их цаалан хоёуланд нь дааг шүдлэн хоёрт нь хоёуланд нь аяргадаад их цаалан үрээ одоо өнгөлж ирээд одоо суусан байх. За буурал соёлын 3 дараа гадарсан. За энэ согоо гэж хурдан цэвдрээ зарганыхын төлгүүнээс гарсан цагаан цогор зарганы өр. За эргэн тав дээр 70 жиргэн сумын байж Эрдэнэ цөктөн жилүүн баатарын хонгор соёлон түүний ард дээр гараад ирсэн энэ эдэн соёлонгийн өнгөн дээр байгаа хатагтай бор соёлон бол Дорногов аймгийн сайхан дулаан сумын байж Ганбаатарын дугрын бор холцсон соёлон дугрын үрэн солонгоч өхөн унсан байгаа бол Наадалт нь Хинтэй аймгийн Галшир сумын нэр дуяач унган буурал дутууга улсын баяр наадамд угсарч 3 жил харагдуулж байсан Галширийн нэр дуяач Лослын одоо ач хүү Хүдрөтийн Өдөрбатын Мемдоржин хар буурал соёлын наадалд нь гарч иржээ. Хинтэй аймгийн Галшир сумын уяач Өдөрбатын Мемдоржин морин дэлтэй буурал соёлын энэ ард дээр нь гараад ирсэн бол урд талд нь Дорногов аймгийн Сайхан дулаан сумын уяач Ганбаатарын дугрын одоо хурдан бор халдсан соёлын гараад ирсэн байна. За ингээд Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын уяач Хун Даваагийн Ганбаатарын хүрэн соёлын хөтөлсөн Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Логширийн Жимбасрынгийн бор хонгор соёлын аман хүзүүндэр Дорногов аймгийн Далан Жаргалын сумын уяач Чулуунбаатарын Эрдэнэ цөктийн хонгор соёлын 3 дээр 4 дээр гараад ирсэн тэр цаа талд нь яваа Мөрөн хонгор соёлын 4 дээр гараад ирсэн байгаа энэ Хинтэй аймгийн Дархан сумын уяа Содмын хонгор соёлын тэр 3 руу орж ирлээ. Ягаан цэж нэмнэтэй хонгор соёлын бол Дархан сумын уяа Содмын хонгор соёлын Айргийн тав дээр Ихэд сумын аймгийн алдарт байсан Наран гэрлийн Онгонгийн буур соёлын 6 дээр Дорногов аймгийн Сайхан дулаан сумын Ганбаатарын дугрын буур холцсон соёлын 7 дээр Хинтэй аймгийн Галшир сумын Өдөрбатын Мемдоржийн буур соёлын 8 дээр 74 номертэй Сайхан Үрэн зэрэг соёлын 8 дээр гараад ирсэн байгаа харагдж байна. Хурдан соёлын насны мартын уралдааны 8 дээр гараад ирсэн хүрэн халдсан соёлон за морин соёлын 8 дээр гараад ирсэн байгаа харагдж байна. За ингээд өнгөний одоо 7 соёлон уршиллаа. Галширийн аргуул өсөр гэж ардын хувьсгалын цаванд олон мөр айрагдад төрүүлсэн хурдан буурал азууны унган эзэн Лосол гэдэг хүний хүүгийнх нь хүү Өдөрбатын Бямдөрчин хурдан буурал соёлон Галшир сумаас ирж уралдаад өнөөдөр өнгөний 7 соёлонд уршиллаа. Дорногов аймгийн Ихэд сумын уяач Юрагийн Мөнхбаатарын зэгэл хонгор гэж Дорногов аймгийн Хутагтын урд уралдаан энэ жил 7-р дурдсан Галшир сумын аймгийн алдарт уяач Юрагийн Батмөнхийн унган хонгор соёлон өнөөдөр Азраган соёлон үзүүрийнхээ хэдийн урдаас аршиж байна. 9 дээр явж байгаа шүү байна. 10 дээр гараад ирсэн ягаан бур ягаан цэж нэмнэтэй сайхан хонгор соёлон 10 дээр гараад ирсэн уршиллаа. Соёлын насны мөрдийн уралдааны 11 дээр Төв аймгийн Алтан Булаг сумын байж Батмөнхийн Матгүүгийн зэрэг соёлон энэ жил Алтан Булаг сумын наадамд Айргийн 3 дуртасны соёлон урд талд нь Дорногов аймгийн Сайн Шинж сумын байж Алтан Уйгийн Хамарцгаан хонгор халдсан соёлон Баянмөнх гэж хуунсан тэр цээж нэмнээр ушаа ячлаа. Арын хэд дээр гараад ирсэн Шудам буурал соёлон араас нилээ ширүүхэн өлтөө оршоо орж ирлээ. За энэ Шудам буурал соёлон бол Дорногов аймгийн Сайн Шинж сумын уяач Төдөвдөржин Батгарлын буурал соёлон байна. Түүний ард талд гарч ирсэн Хинтэй аймгийн Баянмөнх сумын Боорын мөнх хөргөлийн саарл алдсан соёлон уршиллаа. За Боорын мөнх хөргөлийн саарл алдсан соёлонгийн ард тал дээр нь яваа Морин дэлтэй багс Ахаа сайхан хонгор соёлон уршаа орж ирж байгаа харагдж байна. Хинтэй аймгийн Баянмөнх сумын Баяр хүүгийн хонгор соёлон гараад ирсэн байна. Энэ Дорногов аймгийн Ихэд сумын уяач Алтан гэрлийн Төвшин Баатарын хүрэн соёлон энэ гарч ирлээ. Азраган хүрэн соёлон Хутагтын хурд уралдаанд энэ жил нэлээд дэхэн талд оролцсон Дорногов аймгийн Ихэд сумын уяач Алтан гэрлийн Төвшин Баатарын хурдан хүрэн соёлон өнөөдөр нэлээд дэхэн талд гараад ирсэн уршилж байна. За энэ зэрэг соёлон Доржигтвийн билгүн болд гэж 7 настай хүүнсэн өнгөний хэдр уршиллаа. За соёлын насны мөрдийн уралдааны өнгөний хэдр гадасан буурал соёлон бол Дорногов аймгийн Сайн Шинж сумын Төдөвдөржин Батгарлын Азраган буур соёлон урд талд нь байгаа хонгор соёлон Хинтэй аймгийн Баянмөнх сумын Баяр хүүгийн хонгор соёлон түүний урд тал Төв аймгийн Алтан Булаг сумын байж Батмөнхийн Батгүүгийн зэрэг соёлон түүний урд тал дээр гараад ирсэн саарл соёлон бол Хинтэй аймгийн Баянмөнх сумын Боорын мөнх хөргөлийн саарл алдсан соёлон гэсэн энэ хэдэн соёлонгууд уршиллаа. За Морин 74 номертэй Морин зэрэг соёлон энэ дунд талд яваад байна. Энэ Дорногов аймгийн Ихэд сумын байж Таасрынгийн Амбатын одоо зэрэг соёлон тун байж магадгүй юм өрөө харагдаж байна да 74 номертэй юм байна. Соёлын насны мөрдийн уралдааны өнгөний хэдтэй зулаад байсан Ихэд сумын аймгийн алдарт байсан Наран гэрлийн Онгонгийн буур соёлын энэ даршиллаа. Цагаан цогор азарганы төл согоо гэж хурдан зэрд азарганыхын төлгүүнээс гарсан сумын баяр наадам даагаа мөн хүзүүдөө шүдлэн аяргадаад их цаалан ойрхон эрд суусан энэ жил соёлын азарагдан уяагаар оруулж байна. За урдлын эдэн соёлын дотор Дорногов аймгийн Сайхан дулаан сумын Ганбаатарын дугрын одоо бор халдсан соёлон уршилж байна. За эмэгтэй хүүхэд унсан дугрын үрийн солонгоч одоо охин унсан байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдааны наадалд Дорногов аймгийн Ихэд сумын уяач Юрагийн Мөнхбаатарын хонгор соёлон хэвээрээ. За үзүүрийн 5 соёлонгийн байр ер нь баг зэрэг солигдоогүй ч одоо байх шиг байна та.
Сүхбаатар аймгийн Төвшин жирээ сумын уяач Хундавагийн Амбаатарын өрөн соёл өнгөрсөн хэвээрээ Дорногов аймгийн Дэлгэр сумын Тайж ядууны Дүгүр Жинцэнгийн амжилт дөржийн үрэ заргын төл Аман хүзүүн дээр нь уваа Хонгор соёлын бол түрүү айрагдсан хурдан саарал салзан азаргын төрсөн дүү болох энэ Хонгор соёл нь Дорногов аймгийн 70 градусын сумын Эрдэнэ сүхтэн Жулуунбаатарын Хонгор соёл юм байгаа. Айргийн гурав дээр Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяач Догшрын Жимбасрынгийн Хонгор Бор Хонгор соёлон за манай найруулагч та бүхэндээ гурван соёлон сайхан удаашруулан харуулж байна. Төвшин ширээ сумын уяач Хундавагийн Амбаатарын хүрэн соёлон энэ жил Төвшин ширээг наад 8 дурдаачгаа давхар үеэр ирж урлаж байгаа юм байна. Эрдэнэ сүхтэн Жулуунбаатарын энэ Хонгор соёлон араас одоо нилээн ширүүхэн өлтөө бас уршилж байгаа харагдж байна. За Хонгор соёлон бол одоо өнгөд сайхан урлалаа. Энэ жилийн сумынхан баяр наад 6 дурдсан Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Догшрын Жимбасрынгийн Хонгор соёлон Говьсүмбэр аймгийн баяр наад энэ жил аман хүзүүн дурдсан. За түүний ард дээр гараад ирсэн тэр Хинтээ аймгийн Дархан сумын Судмын Хонгор гэдэг соёлон байна. Хинтээ аймгийн Галсар сумын Бямдоржийн Өдрөтийн Бямдоржийн буруу соёлон 5 дээр 6 дээр сайхан дулааны Амбаатарын дугуйн буруу халдсан соёлон 7 дээр гараад ирсэн Дорногов аймгийн Сайншил сумын Алтан үеийн Хамарцгаан Хонгор соёлон түүний ард тал дээр Хинтээ аймгийн Галсар сумын уяач Юрагийн Батман унгаа то Дорногов аймгийн Ихэд сумын уяач Юрагийн Мөнхбаатарын Зэгэл Хонгор соёлон ард тал дээр нь Дорногов Хинтээ аймгийн Баян Мөнх сумын уяач Боорын Мөнх хөргөлийн саарал халдсан соёлон уршиллаа. Том саран тамхтай сайхан саарал халдсан соёлон өнөөдрийн өнгөний хэдэн соёлоор очиж магадгүй юм байна. Арай томхон хүүхэдтэй хүүхэд нь буруу тийшээ жаахан дүүжин дүүхэн юм ундаг хүүхэд байна. За ер нь нэг тал руугаа хазайна гэдэг мориндөө жаахан зовёртэй байж магадгүй юм да. За Хинтээ аймгийн Баян Мөнх сумаас бол одоо олон сайн уяач Гоогийн Цэрэн Дөрж гэж 1971 оны Ардын хувьсгалын 50 жилийн од Төрөө Аман Үзүү хоёр авсан нэрт байж Гоогийн Цэрэн Дөрж Хинтээ аймгийн Архан сумын одоо уугуул Божин Сэсэн ангийн хошууны нэрт уяач Сумагийн Онон Мөр гэж одоо Онон Мөрийн зэрд гэж одоо олон түүхэн тэмдэглэгдэн үлдсэн сайхан хурдан үлгүүтэй ийм одоо ахмад сайхан уяач 1800 оны сүүл үед байсан түүхийн одоо шаргал хуудсан тэмдэглэгдэн үлдсэн байдаг Дорногов аймгийн Ихэд сумын байж Алтан гэрлийн Төвшин Баатар хурдан харамроо өнгөрсөн жил галшрын наадам төрүүлэгж байсан Алтан гэрлийн Төвшин Баатар уяачин Азарган зэрд соёлон өнөөдөр нэг 10 даар уршаа одоо уршилж байгаа харагдж байгаа шүү байна. За энэ дэлгэснээ харагдж байгаа ногоон соёлон бол Дорногов аймгийн Ихэд сумын уяач Гүнжингийн Батвыгийн хар ногоон соёлон энэ бин их төлгөж хүү унсан сумынхан баяр наадамд одоо даан гайрагдж байсан энэ жил Баян Мөнх сумын наадам аман хүзүүн дурдлаа давхар үе гарж байгаа өнгөрсөн жил Ихэд сумынхан баяр наадам 7 дурдсан Дорногов аймгийн Ихэд сумын уяач Гүнчингийн Батвыгийн ногоон соёлон энэ дуршлаа. Сая сүнгаанууд тун хурдан байгаад дулдаад байсан Гүнчингийн Батвыгийн ногоон соёлон 10 мөлийн гранатаар л уршилж байгаа харагдж байна да. Өнгөрсөн жил сумынхан баяр наадам 7 дурдсан ард тал дээр нь Дорногов аймгийн Ихэд сумын уяач Алтан гэрлийн Төвшин Баатарын өрөн соёлон байна. Азарган соёлон өнөөдөр нилээн доохон талаас уршлаа. Түүний харин хэдэн соёлон дотор Говьсүмбэр аймгийн Дорногов аймгийн уяач Дэлгэр сумын уяач Доржи Мэгмөр бүрийн алтар соёлон тэр морин алтар соёлоо уршаа авчлаа та. Нэг сайхан уран чигтэй хараатай голоороо их сайхан бүдүүхэн алтар соёлон Дорногов аймгийн Дэлгэр сумын уяач Доржи Мэгмөр бүрийн ар соёлон уяач Унаач Идрийн инкубатор гэж хүү унсан сайхан алтар соёлон уршлаа. Сая Тайжийн хурдурлаан төрөө магнат дурдсан сураг байсан Дорногов аймгийн Ихэд сумын аймгийн алдарт байж Дүгүрийн их тогтхой хээр соёлон 98 номертэй морин хээр соёлон энэ тун тал дуршилж байна. Хүүхдэн тонгоцсон энэ хээр соёлон тааганда сумынхан баяр наадам аман хүзүүдэж байсан Говь Боржигны нэрт байж Оргин Адлиш гэдэг хүний зээхүү охиных нь хүү аймгийн алдарт байж Дүгүрийн их тогтхой хурдан хээр соёлон ард дээр нь гараад ирсэн уршилж байгаа түүний ард тал дээр Хинтээ аймгийн газар Өдрөтийн Бямдоржийн Азарган хээр соёлон түүний ард тал дээр мөн уршилж байгаа харагдж байна. Сайн дэлгэснээ харагдж байгаа цавдэр халдсан соёлон Дорногов аймгийн Хинтээ аймгийн Борондор сумын уяа Цэгмэдийн Даш Дундгийн цавдэр халдсан соёлон энд уршилж байна. За Хинтээ аймгийн Борондор сумын уяа Цэгмэдийн Даш Дундгийн цавдэр халдсан соёлон Уралдаан чуу Сүхбаатарын Наран хүү унаач уралдаж байгаа юм байна. За ингээд Хинтээ аймгийн Борондор сумын уяа Даш Дундгийн одоо цавдэр халдсан соёлон за Даш Дундгийн уяач ууг нь бол Сүхбаатар аймгийн Мөнхан Бүрэн Цөхтийн уурхайн түн баймаар юм да. За ингээд хурдан соёлноос тэмэрдийн уралдааны үзүүрийн эдрүү уршилхад Сүхбаатар аймгийн Дорногов аймгийн Ихэд сумын Гүнчингийн Батвыгийн хар ногоон соёлонгийн цаатлаар Дорногов аймгийн Дэлгэр сумын уяач Доржи Мэгмөр бүрийн хар соёлон уршиллаа. Их хатгсан чигтээ хараа ихтэй ийм одоо соёлон байгаа харагдж байна. Хар соёлон уршаахан байна. Энэ жилийн 7 сарын 15-нд уусан Тайжийн урд 2017 уралдааны төрөө магнат дурдсан Дорногов аймгийн Дэлгэр сумын уяач Доржи Мэгмөр бүрийн хар соёлон уршиллаа. Хинтээ аймгийн Галсар сумын уяач Өдрөтийн Бямдоржийн буруу соёлонгийн наадлаар Хинтээ аймгийн Баян Мөнх сумын уяач Боорын Мөнх хөргөлийн саарл алдсан соёлон уршиллаа.
За сайхан саран дамгтаа одоо сайхан сар соёлын тамирын нилээн ингийн талдаа орсон байгаа. Улсын ийм одоо сайхан сар соёлын Хинтэй аймгийн Баян Мөнхсүмийн унган. За төшөө таны зөв Сэцэн ааны зоригт байсан шүү гэж Баян Мөнхсүм бол хизээнээсээ хурдтай. Өвгөн иний хонгор зэрэг сууд хурдан газаргын унган нутаг Баян Мөнхсүмээс анхны их хурдд төрүүлсэн Түндвийн хонгор зэрэг алдарт хурдан өлгөөд олноор төрөн гарсан. Яган зэж нэмнээд Дорногов аймгийн сайн шинцмэн байж алтан үеийн амар цагаан хонгор соёлын Баян Мөнх гэж хүмүүсэн өнөөдөр 10 атар уршиж байгаа харагдж байна. Дорногов аймгийн уяач Эдөө 70 жиргэлэн сумын байж Эрдэнэ зөвхөн Жүлэн Баатарын одоо хурдан хонгор соёолон Хинтэй аймгийн Баян Мөнх сумын Содмын хонгор соёолон хоёр гарсан цагаас эхлээд үзүүрэн 4 5 дараа уралдаж байсан хоёр хонгор соёолон жаахан аргашилжээ. За энэ хүү хитэн урд 2017 уралдааныг хурдан соёлын насны мэрдийн уралдааны үзүүрийн соёлонгууд руу манай зурглаачийн дуран урагшлах нэ. За Эрдэнэ зөвхөн Жүлэн Баатар уяач энэ өдөр азар гарагдсан ахиа соёлын маягдуж ер нь том магадгүй л болоод ивчэж байгаа харагдж байгаа ч вэ. Өнөөдрийн урдан соёлынгийн уралдааны өнгөний хэд рүү манай зурглаачийн дуран уршилжээ. Сумынхан баяр наадам 6 дурдсан хонгор халдсан соёлын энэ ард дарын байна. Төрсөн ахын улсын мөсний наадам 12 онд Ихэд Сумын аймгийн алдарт уяаш Тогтхойнгийн Лазрынгийн хүү Зоригт Баатарын одоо энэ котын одоо хурдан хүрэн соёлон одоо аман үзүүн дурдж явахад энэ хонгор соёлон урд дурдж байсан байх шүү. За ингээд соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн эдэн соёлон дараа ирэхэд Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын уяаж Камбаатарын Дугрын бор соёлон холдсон соёлон аман үзүүн дээр гараад иржээ. Урд талд нь Дорн Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын уяаж Хун Даваагийн Камбаатарын хүрэн соёлон хөнгөлцсөн аман үзүүн дээр Сайхан Дулааны Камбаатарын Дугрын бор холдсон соёлон Айргийн 3 дээр Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын уяаж Логшрын Нимбас рүнгийн бор хонгор соёлон гэсэн Гурван өөр аймаг Сүхбаатар аймаг Дорногов аймаг Говьсүмбэр аймаг гурвал уралдаж байна да. За Сайхан Далааны баруурач өнөөдөр нилээн доохон талаас гарч ирсэн. Дугрын үүрэн солонгоч нь 7 настай охин унсан юм байна. За бор соёлон нэг аваачад хөдөлгсөн үзүүрийнхээ хөрөн соёлон дээр сам байдарлаад очлоо. Үзүүрийн гурван соёлон өнөөдөр ч гал гаргасан уралдааныг үзүүлэхэндээ Сумын баяр наадмын 4, Төвшин Ширээ сумын наадмын 8, Говьсүмбэр аймгийн баяр наадмын аман үзүү гэсэн 3 мөрийн соёлон сүүсэн байдарлаатай. Барааны газар, барааны газар, харааны газар орж ирж байхад гурван соёлон сайхан тарлж байна. За ингээд хүрэн соёлынгийн хүүхдэн жаахан хаширхан хүүхэд бороо алдсан соёлын жаахан хашаад байгаа талаа жиглэж байна. За өнөөдрийн урдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөний 3. За сайхан дулаан сумч одоо олон сайхан урдан адуутай да. Говьсүмбэр аймгаас тэр зүүр хизүү дээгийн уулаас орон тийш нутагтай Монгол улсын авраг малчин Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын Хужирын Жимбал гэдэг хүн боржигн дан шиг тэрэд одоо буртаг төрүүлгээд хонгор соёломор 3 дурдлуулаад уцсаж байсныг одоо сайн санаж байна. Гих мэтлэн олон сайн бар одоо Сайхан Дулаан сумаас төрөн гардаг аа. За ингээд урдан соёлын насны мөрдийн уралдааны ард тал дээр Дорногов аймгийн дээр сумын Доржийн мэгмэр хөрвийн харуурэ Дорногов аймгийн Ихэд сумын уяач Гүнчингийн Батрыгийн хар ногоон өрөө 2 уршилдаа. Аюушийн одоо хар ногоонч гэж ярьдаг байх шүү. За ингээд хар ногоон өрөө уршилсан 2 хар өрөө холбож яваад уршилсан цаатлихын хар ногоон өрөө аман ангалцаад байх нилийн доохон талаас гарцсан дүрэ шиг байхын 180 эдэн номертэй юм шиг байна. За 47 үрийн дотор хурдан соёлон бол одоо хаан чирэгсэн туулаад гарах боломжтой. За хар соёлон одоо нилийн ардхан тал дэргээд ингээд аршилж байгаа юм байна. За хурдан соёлын нас нэмэрдийн уралдааны 6 дээр говь Дорногов аймгийн сайн шинцмэн байж алтан үеийн амар цагаан хонгор алдсан соёлон Баян Мөнх гүж хүү уралдаж мөн уралдаж байгаа өсгүй цагаан хонгор соёлон өнөөдөр үзүүрийн 5 ард дээр 6 7 дээр гараад ирсэн байна. Түүний ард тал дээр Дорногов аймгийн 70 жиргэлэн сумын Эрдэнэсгийн Жүлэн Баатарын хонгор соёлон байна. За энэ соёлын мөр 2 хонгор соёлын мөр одоо үзүүр тех уралдлаа. Өнөөдөр арай хада нингийнхэн талдаа нингэрсэн байгаа харагдж байгаа ч вэ. За ингээд хонгор соёлон 2 хонгор соёлон урагшлуулсан. Хүүхд нь одоо их шахаж байна. Барааны газар бол ойрцсон байгаа. За арын эд дээр зээр талцсан соёлон, цавдэр халдсан соёлон энэ Хинтэй аймгийн Борондөр сумын уяа Цэгмэдийн дэш дондгийн цавдэр халдсан соёлон байна. За Дашаа уяачин цавдэр халдсан соёлон нийлэн доохон тараас гарч ирсэн. Алтан гэрлийн Төвшин Баатарын газаргын дэлтэ хөрөн соёлонгийн цаа талд нь яваа саар соёлон бол Хинтэй аймгийн Баян Мөнхсүмийн Боорой Мөнхрөглийн саар халдсан соёлон. Урд талд нь Хинтэй аймгийн газар сумын уяа Өдөрөт юм юм дөржин буур соёлон байна. Гал ширийн нэр төяс гаргуу төсөл гэдэг хүн бол улс төсөлийн онхвер наадандаа унган буурал зарга адууга 4 таваар найрагдж байсан нэр туяач 1920-30 оны үед ажитрын амьдарч байсан бол өдгөө адууны холын дээд удмын одоо зүс тагаж гарсан сайхан буурал зарга ачгууд нь өвлөгдөж ирээ сайхан буурал соёлон өнөөдөр 17-8 уршилж байна. Гал ширийн ноён өврийн говар нутагтай Ихэд Сумын залгаа нутагтай За ингээд соёлын насны мөрдийн уралдааны урд талд Дорногов аймгийн 70 жиргэлэн сумын Эрдэнэсгийн Жүлэн Баатарын хонгор халдсан соёлон Сумынхан баяр наадам суугаад зургаасан бол өнөөдөр өнгөний хэдээ зулгарсаар авгаад ахиад суугаад нэг 10 атар орохоор болчих шиг болох юм. За ингээд соёлын насны мөрдийн уралдаан Дорногов аймгийн Нийлгэр сумын уяач Доржи мэгмөр хөрвийн хар үрээ уршилаа. За хар үрээ бол одоо ер нь нилэн арханаас нилэн доохон талаас уршаад туулж байгаа болтой байна. За их сайхан тийм хараатад аквилтай байна. За энэ бол одоо үзүүрийнхээ хэд дээр очиж мэдхил одоо байна да. Доржи мэгмөр
орчлоо. За түүний ард дээр нь гараад ирсэн энэ хар ногоон соёол нь Дорногов аймгийн Ихэд сумын ууж Гүнчингийн Батрагийн хар соёлоо. За ингээд өнөөдөр Дорногов аймгийн Алтан Ширээ, за Дорногов аймгийн Далан Жаргалан, Ихэд Дэлгэрх гэсэн дөрвөн сумаас одоо азраг аяргдсан. За тэгвэл өнөөдөр одоо Дэлгэрхийн Ихэтийн нутаг дээр азраг аяргдуулсан бол дахиад энэ ногоон соёлын араас нилээ ширүүхэн хөлтөй уршилж байгаа харагдж байна. За Үзүүрийн гурван соёлынгийн ард дээр Дорногов аймгийн Дэлгэрх сумын ууж Доржимиг бүрхүүрийн хар соёлын очоод нийлдэв. За ер нь араас нилээ одоо тунарсан дагвалтай нилээ одоо ширүүхэн хөлтөй уршиллаа. За хар соёлын болч өнөөдөр ч аяргдах нь ч одоо гарцаагүй баха зөвхөн Үзүүрийн гурав дээр очиж нийлж одоо харийнхан чадах болов уу гэдэг. Үзүүрийн гурав бол тун амар ухан гуруула одоо ер нь барайтаа яваа. За ингээд Дорногов аймгийн Ихэд суманд болсон аянгийн хойд үсэн урд 2017 уралдааны хурдан соёлын насны мэрдийн уралдаан барийныхаа сурхаар ойртож ирлээ. За Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын байс Огшрын Жимбасрынгийн Хонгор үрэ явал аянгийн алдарт байж Авхүү гэдэг хүний одоо унган дуу энэ жил аянгийнхан баяр наадан амын хүзүүн дурдсан ийм одоо хурдан үрэ юм байна. За Жимбасрынгийн гэрэлд дотгож хүү 7 настай хүүхэд унсан Хонгор соёлон үр эргэнгүүт амын хүзүүн дээр яваад байсан энэ Хонгор соёлон за ингээд мандалагчийн одоо моциклийн ард дээр яваа хоёр соёлон Баярыг солиогүй хэвээрээ байна. Хүрэн үрээний хүүхэд нь нилээн хашир хүүхэд, бор халдсан үрээний хүүхэд нарай багтаад өгшөг байх юм. Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын ууяач, Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын Ганбаатарын дугрын бор халдсан үрээ өнөөдөр амын хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Дөвшин Ширээ сумын ууяач Хүн Даваагийн Ганбаатарын хүрэн үрээ өнгөлдсөн байна. Дэлгэр сумын дүржин зангийн амжилт дөржгд одоо сайн адуудаа тэр айлын адууны савтар зарганы төл хүрэн халдсан хүрэн соёолон өнөөдрийн урдны соёолын уралдааныг эргэл өнгөсөн энэ чигтэй байсараг барайн дор тун магдаг хүн байна. За буруу халдсан соёолон нэг займруулаад аваач тахуулсан. За нэг дийлдгүү юм ахэд алдаадч тавиа туухгүй соёолон байна да буруу халдсан. Дорногов аймгийн Сайхан Дулаан сум аймгийнхан зүүн талд 100 км-д байдаг сум. За баруун урд талд 100 км-д байдаг сум 270 км-ийн газараас одоо зөрин эрснийхээ хэргийг бүтээхэндээ буруу халдсан соёолон өнөөдөр нилээн одоо хүн хөлтэй байгаа. За хүрэн соёлон дээр барин дээр очиж үзэл хүүхэд нь одоо хөдлөх баг. За энэ бол одоо дугрын үрийн солон гэж одоо 7 настай охин унсан байна. За урдлын одоо хүрэн соёлон бол Ганбаатарын Хүн Даваагийн Ганбаатарын хүрэн соёлон Пүрэв Дөржин Дөрд Самбуу гэж 12 настай хүүхэд унсан байна. За ингээд насны ялгаа наадмын талбайд одоо гарч магадгүй юм байна да. За хоёр соёлон одоо тарлуулсан. За буруу халдсан соёлон буруу талд нь одоо сайхан тарлсан. За өнөөдрийн одоо Хитийн урд 2017 уралдааны хурдан соёлын насны мэрдийн уралдааны Үзүүрийн хоёр соёлын яг энэ дээр ирэхэд 40 км цагийн хурдтай ордоо тарлж байна. За өнөөдөр бол одоо 18-9 км уралдачаад ахаад нөөцтэй 40 км цагийн хурдтай хөдлөж байна гэдэг. Энэ хоёр соёлынгийн хурд бол адын хурдтай хоёр морин соёлын арвалцаж байгааг та бүхэн харуулж байна. Бор соёлын цаадлаар нь салгаад урчлууллаа зөвдөө. За Сүхбаатар аймгийн Дөвшин Ширээ сумын Хүн Даваагийн Ганбаатарын үрэн соёлон гарсан цагаас эхэлж уралдаж байгаа 18 км газар бүтэн өнгөлөд ингээд дараахан бор соёлонд нэг сайн удаа дийлдэж шүгэн цаа ихтэй болоогүй. Үзүүрийн гурлдан гарч ирэн Дорногов аймгийн Сайхан Долоон сумын ууяач Ганбаатарын дугрын бор халдсан соёлон өнгөлцөн амын хүзүүн дээр нь Дөвшин Ширээ сумын ууяач Хүн Даваагийн Ганбаатарын хүрэн соёлон хоёр. За хоёр соёлон сүүлсэн байдрилээтэй ингээд барианы сурхаар ордож орж байгааг та бүхэн харж байна. За бор халдсан соёлонгийн хүүхэд хоёр талаар нь гойдож байгаа харагдж байна. За хүрэн соёлон ахаа тахуулсан. Хитийн урд 2017 уралдаанч өнөөдөр ч одоо ер нь нилийн одоо хит гаргасан хиттэй сэхүүртэй одоо гал гаргасан сайхан уралдаан болж байна. За хүрэн соёлон одоо нойлж эхэллээ. Ингээд бол одоо барианыхаа зурхаар одоо нилийн ойрцсан байгаа уян төвгийн зүүн мөрөн дэвгэр гарч ирсэн одоо километр гаруйхан үлдсэн байгаа. За ингээд барианд орж ирэхэд Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын ууяач Ганбаатарын дугрын бор халдсан соёлон буруу талдаа зөв талдаа Сүхбаатар аймгийн Дөвшин Ширээ сумын ууяач Хүн Даваагийн Ганбаатарын хүрэн соёлон за ингээд Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын ууяач Ганбаатарын дугрын бор халдсан соёлон төрөө магнат дурдлаа амын хүзүүнд хурцлалдаа хүрэн соёлон амын хүзүүдлээ Дөвшин Ширээ сумын ууяач Хүн Даваагийн Ганбаатарын хүрэн соёлон гурав Дорногов аймгийн Дэлгэр сумын ууяач Доржийн Мэгмар хүрвийн хар соёлон гурав дурдлаа. За гарсан цагаас эхэлж өнгөндөрлсөн Говьсүмбэр аймгийн баяр наадмын амын хүзүү Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын ууяач Логшрын Жимбасрынгийн Хонгор соёлонг Жимбасрынгийн гэрэл дотгод 7 настай хүн унсан айргийн дөрөв төрлөллөө. За Хонгор соёлон шогшиж байна аргагүй. Өнөөдөр нилэн бяр шавсан уралдааныг үзүүллээ. Өөр өчг нинхэн үрэ байна. За айргийн тавд Дорногов аймгийн Ихэд сумын ууяач Гүнчингийн Батвыгийн хар ногоон үрэг инг суйбин инхтөл гэж 7 настай хүн унсан айргийн тавд төрлөлж байна. За мөр барьж барих болов уу арайхан соёлон ирсэн бол одоо зурхаа давуулж байж барьдаг юм одоо төвх. За сайвер хонгор халдсан мөртөө энэ хүн чарна мориг нэг барьж нэг мэрэгсэн хүн байхгүй. Жолон дээрээс нь хөтөлдгөө араас нь ингээд байгаа яваад энэ цаарынхын соёлын зайтай ингээд хайр
байргийн тавтардалда 6 хинтэй аймгийн морондор сумын сегментийн дэж тоногийн завтар халдсан соёолн 6 алтан гэрлийн төвшин баатарын зэрд соёолн 7 нараас орж ирсэн азраган соёолн за 8 дорногов аймгийн сайн шин сумын алтан үегийн амар цагаан хонгор соёолн 9 хинтэй аймгийн дархан сумын судмын хонгор соёолн 9 гарсан цагаас эхэлж өнгөнд дурдсан 10 хинтэй аймгийн алсын сумын өдөр утим мемдорж хар буурал 11 дорногов аймгийн ихэд сумын дүгрийн их тогтгын хэр соёолн утган жимгийн аширт нь хүүн 61 12 хинтэй баян мөнхийн баяр хүүгийн хонгор халдсан соёолн 13 дээр хинтэн баян мөнхийн боорой мөнхөрөглийн сар алдсан соёолн 13 дурдлаа. За 14-ийн соёолн одоо манай зурглаачийн дуран тарагч байна. 134 номертэй хээр соёолн 14 дурдлж байгааг харуулж байна. Энэ дорногийн сайн шандын дашин хээр соёолн байна. Наа 2 орсон энэ жил. Аа энэ сумандаа орж байсан. Нэгэт. Сая тэрнээсээ жоохон дутуу тавьж байна. Энэ жил сая соёолн баян мөнхөд нэг ам үзүүлээ. Сая давхар уягаараа энд их тавллаа. Их цаланд өнгөрсөн жил яаж хэвчээсэн. Хязаланд өнгөрсөн жил 7-д орсон юм аа. Тийм. Энэ жилийн наадмын ер нь ямар болж байгаа нь бүсийн уралдаан. Оо наадмын цохон байгуултаа сайхан болж байна аа. Энэ сая Говьсүмбэр аймгийн баяр наадамд ам үзүүлсэн гэж ярьж байгаа тийм. Энэ болохоор Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Авхуу гэж аймгийн алдарч Авхуу гэдэг хүний унгаад байгаа тийм. Өмнө нь Багруунасанда яаж ирж байгаа. Аа би шөдлөөрөө багт навж ирсэн. Тэгээ тэрнээс хойш надны ууж чадаагүй байжгаад энэ жилээс үчих гэдэг. Ихэдээ тэр нь өмнө ирж наадаж юу? Наадаг бай. Анхаатаа л ирчихсэн. Бусад нас нь борд өрнө. Маргааш ихэмөр би. Тий. Ер нь л тааж байна даа. За. Тэгээ эцэг нь ямар цаг вэ? Эцэг нь байна даа. Яа та хүжээс асарга хэний унгаад туу? Сая өвчнөндөө 8 жил ирсэн. Аа. Ямар даа байна? Өмнө ирэн Багруунаас нь орж ирсэн. Орж байгаагүй. Эцэг эцэг нь ямар амжилттай хин гэдэг нь үнэ гэсэн. Одоо манай базэл зурга та амжилт дэрж аймгийн алдарт. Амжилт дэрж. А дүгүр шинцэнгийн амжилт. Аа тийм. Аа. Ер нь наатам ямар болж байгаа бусад тас нь барьж яах вэ? Одоо энэ анхны нийл тохлоод маргааш 3-наас аваа.